Саяхан холбооны бүгд найрамд Герман улсын цагдаа нар террорист ажиллагаа зохион байгуулахаар төлөвлөж байсан 3 этгээдийг баривчилсан байна. Эдгээр Аль-Каида бүлгийн гишүүд Дюссельдорф хотын автобусны буудал, автобусанд болон хүн ам төвлөрсөн газар бөмбөг дэлбэлэхээр төлөвлөж байсныг цагдаагийнхан илрүүлсэн байна. Тэдний орон гэрийг 6 сарын турш цагдаа нар хараанда авч яриаг нь сонсож, интернетийг нь шалгаж байсны ачаар террорист ажиллагаа үйлдэхээс нь урьдчилан Аль-Каида бүлгийн гишүүдийг баривчилсан байна. Гэмт этгээдүүд гадаадын Аль-Каида бүлгийн гишүүд байсан бөгөөд тэдний даалгавар Герман улсад террорист ажиллагаа зохион байгуулах гэж байсан нь батлагдлаа. Гэмт этгээдүүд Аль-Каида бүлгийн жинхэнэ гишүүд байсан бөгөөд гол хэргийг зохион байгуулагч 29 настай Марокко залуу Бухум хотод сурдаг оюутан байсан бөгөөд өнгөрсөн жил Афганистан, Пакистаны хил дээр террорист бүлгийн цэргийн сургуультанд сурч бөмбөг дэлбэлэх, буу зэвсэг хэрэглэх чадварыг эзэмшжээ. Өнгөрсөн оны 5 дугаар сард бусад Аль-Каида бүлгийн 7 гишүүдийн хамт Герман улсад террорист ажиллагаа зохион байгуулахаар иргэн иржээ. Одоогоор энэ террорист ажиллагааг үйлдэхийг төлөвлөж байсан хүмүүсийн зөвхөн 3 нь баригдаж, зарим нь эрх чөлөөтэй алхаж явсан байна. Бид Герман даяар өндөржүүлсэн бэлэн байдлаа хадгална. Шалгалтаач чангатах нь террорист ажиллагаа явагдахаас өмнө таслах арга хэмжээг цаг тухайд нь авахыг хичээж байна. Бид цаашдаа лалын террористуудтай тэмцэх болно. Гэмт этгээдүүд 2007 онд баривчлагдсан Германы заавар Лендийн гишүүдийн адил химийн бодис ашиглан цус даллага үйлдэх гэж байжээ. Үүнээс гадна Германы тагнуулынх нь тэднийг өнгөрсөн 7 хоногт болсон Марокко улсын Марракеш хотод болсон дэлбэрэлтийг баяртайгаар хүлээн авч байсныг цаг тухайд нь илрүүлж байжээ. Тиймээс Герман улсад ийм төрлийн цус даллага зохион байгуулахаас болгоомжилж олон төрлийн арга хэмжээг албаныхан авсан хэвээр байна.